Али хойшин манд гэж 2003 онд ирсэн 2 м 5 таа тоглогч гол ягчин байр дээр ирсэн байна да. Эхний тоглолтод оролцох нэ. Эхний тоглохоо Келли Брайантын давлалт. Дөрөв гонцтой ирсэн. Дөрөв голбоод Дэвидийн дотгоо, Дэвидийн дотгоо боломжээ. 90 алтнаас өсөж гарч ирээ. Дотгоогоо ил хитэ. Келли Брайант алдар сураад ороод ирсэн. Хоёр дахь голбод явуулсан. Шуумар урдаа эргүүллээ. Баацуур холбоо дотгоо явуулсан. Баат гэрэл цолон дээр Алиг алт. Баацуурын дотгоо, Баацуур дотгоо донагаа авлаа. Натур багсаас Игобэ Сику гэж 2 м 4 шүү дээ. Гоё өрсөлдөөний үзүүлэх нь дээ. Шугамлаа. Хараалтан дээр явж байгаа шиг гарч ирлээ. Келли Брайант. Малжав. За дараагийн давдалт талбай гаднуулсан 25-19 харьцаатайгаар SG Ox эхний үе дээр хожлыг авлаа. Чаж өсрөнгийн давдалт. Содоо пас өгсөн. Малжавын дотгоо 2 алтай голоор дотгоор оруулаа. Малжав. За эхний жил тоглолт өндөр тоон дээр давтар оноо явуулсан шүү. Энэ давдалт судан баг аваад ирж байгаа юм байна. Дэвидийн дотгоо өсөрдөг тоглож шүү дээ. Брайант дээр явсан бөмбөг дээр хаалт өгсөн. Ууган баярын тэргэл. Келли Брайантыг зогсоож байна. Бэлэгтийн давдалт. Малжав дамжуулт оромжтой өгсөн. Дэвидийн дотгоо гартаа тоглоод оруулсан. Оноогоо авлаа. Дэвид Кишел. Келли Брайант бас 8 оноотой тоглож байгаа юм байна. SG Ox-оос. За захын намхаа алтрын шигдэж тоглоод оноогоо авсан. Хоёр дахь хичээн тоглолтын хожид төрөглөө. Дэвидийн дотгоо тэр алтраа судраад болсон. За араас Келли Брайант явсан. Бацуурын дотгоо явсан. Бацуур. Содогийн дотгоо ганцхан алтай. Нэг дөрөв бусад орсон. Ороод ирсэн хүмүүс Алигийн дотгоо. Содогийн дотгоо явлаа. Халуун алт гэдэг дотгоо. Дэвидийн дотгоо хоёр алтраа судруулаад авсан дотгоо. Модор эрдэнэ дотгоо явсан хаалаа. Модор эрдэнэ дээр Искүгийн өргөл хаалтыг оноосоо тавьж 3 дахь ээлжийн тоглолтод төгсөдөг хийж байна. Оруулчихжээ. Ороод ирсэн хүмүүс Алигийн дотгоо. Келли холбоод өгсөн. Фернандес дээр хаалт оноочтой. Али. Али хойш нь бөмбөг гаргасангүй. 6 сайн давдалт юм. Дөрвөг холбоодгоор Модор эрдэнэ дотгоо явсан. Алиг. Алиг хоёр тийшээ тун сайн шилжиж байна. Хоёр араас явлаа. Дэвидийн дотгоо, Дэвидийн дотгоо нэг алдар ирсэн. Келли Брайантын дотгоо хаалт. Ард талхаад гэр цолмог уралт явсан. Дэвидийн хуралт. За хаалт нарийн зэн дээр хураад Дэвид Кишээ тоглолтын төгсөлгээ. 25-15 харьцаатайгаар 3 дахь хичээн тоглолтын төгсөл хийж байна.